Yeah. За үргэлжлүүлээ дижитал лабор буюу одоо дижитал хөдөлмөрөөр ярий. Тэгээ дижитал хөдөлмөр Аха. гэж хязгаарнаас гарч ирсэн ямар нэр томьёо вэ? Бидэнд монголчуудад одоо байгаа юу? За дижитал хөдөлмөр гэж монголчуудын хувьд ер нь их шин нэр томьёо байгаа юм шиг юм. Одоо Монголд ямар судлаач энэгээр нийтлэл бичсэн, артикл бичсэн тийм юм байна уу ер нь? Дижитал лабрын талаар ямар профессор ярьж байна? Оюутнууд дискшн хийж гин үү? Яаж гин? За энэ нэр томьёо яг хуу дэлхийд дахинд бол 2000 оноос хойш ер нь эрдэмтэд олон улсын эрдэмтэд бол ярьж эхэлсэн ойлголт юм байлээ. За тэгээд 2010-ад оноос хойш бол нэлээд олон улсын судлаачид ном бичиж хэвлүүлсэн артикл бичсэн юм байлээ. Тэгээ би өнгөрсөн сар яг энэ дижитал лабрын талаар нэлээд сонирхож унссан. Тэгээд энэ Австрийн Кристиан Пукс гээд Австрийн судлаач байгаа байхгүй юу? Жохон марксист судлаач. Тэгээд энэ анх юм Digital Labor буюу Карл Маркс гэсэн ном бичсэн байгаа 2013 онд баха. За энэ номон дээр яаж Digital Labor нь яаж Карл Марксийн концепттэй labor гэдэг концепттэй яаж холбогдоод байгаа. Тэгээд Digital Labor-ыг бүр alienation гэдэг ойлголтыг хүртэл одоо холбож гаргаж ирж байгаа байхгүй юу. За Digital Labor гэдэг бол юу хэлээд байна вэ гэхлээр ер нь гэрээ ажилтай ижилхэн гэж байгаа юм. Бид нэр гэрээ ажлыг л одоо юу гэдэг unpaid labor буюу одоо цалингүй хөдөлмөр гэж бол нэрлэж хэвшээд байгаа шүү дээ, тий? Гэтэл цалингүй хөдөлмөр бол зөвхөн гэрээ ажил байхаа одоо болцсон гэж байгаа байхгүй юу? Бид нар ахаад өөр шинэ категориг ярих хэрэгтэй болцсон шүү гэдэг байгаа. Тэгэхээр энэ нь бол digital labor гэж байгаа. Тэгэхээр энэ гэрээ ажилтай ижилхэн хүмүүс чөлөө цагаараа ихэвчлэн хэрэгэлдэг ихэвчлэн одоо эрхэлдэг. Одоо жишээлбэл хоёулаа хүртэл одоо ингээд дижитал лабор эрхэлж байна. Одоо Zoom компанид бол хоёулаа Zoom-ыг ашигласныхаа төлөө хоёулаа ашиг өгж штэ тий. Тэгээд цалин хөлс авдаггүй. Одоо хоёулаа жишээлбэл дижитал лабор эрхэлсэнийхаа төлөө цалин хөлс авахгүй. Тэгсэн хэрнээ нэмэн өртөг буюу одоо surplus value бүтээдэг энэ хөтөлбөрийг digital value гэдэг байгаа байхгүй юу. За ингээнээр тайлбарлах юм бол Facebook эрхэлж байгаа бүх хүмүүс, Instagram эрхэлж байгаа бүх хүмүүс, scroll хийж байгаа бүх хүмүүс тэр бүх хүмүүс digital хөтөлбөр эрхлэгчид. За яагаад вэ гэхлээр хичнээн одоо ингэж одоо юу гэдэг бид нар Facebook ашиглаад найзуудтайгаа холбогдож байна. Одоо гэр бүлтэйгээ холбогдож байна. Энд чинь тэгээд бид нар ямар юмны хөтөлбөр эрхлээд байгаа гэж магадгүй тэгэж байх л да. Тэгж байгаа. Угаасаа Facebook-ийн зорилго чинь таны үндсэн хэрэгцээн дээр чинь тулгуурлаж барьж байгаа байхгүй юу? Таныг одоо найзтайгаа ярих, одоо эгчтэйгээ ярих тэр хэрэгцээг чинь барьж авж байгаа гэсэн үг. Тэрэн дээр тулгуурлаж байгаа учраас та тэгж Facebook-ийг өмөөлөх нь аргагүй. Тэгэнгүүт Хүн одоо дижитал хөдөлмөр эрхэлж байгаа гэдгээр нэгдүгээрт цагаа зарцуулж байгаа юм тий. Одоо маш олон цагийг Instagram, YouTube, Facebook ч гэдэг юм уу цагаа зарцуулж байна. Гэтэл ажил гэдэг чинь бас монголчууд нэг сайн мэддэггүй ягаад гэвэл нэг сарын цалин нь одоо сараар хэмжигдээд байгаа. Дандаа нэг сарын цалин гэж ярьж байгаа шүү дээ. Нэг сарын 2 сар, 3 сар гэх. Гэтэл Европт бол цагаар хэмжигддэг. Нэг цаг нь 15 евро, нэг цаг нь 20 евроны цалинтай гэж цаг бүрээр цалин хэмждэг. Тиймээс Монголд би өдөрт нэг 8 цаг ажиллана уу, 7 байна уу, 9 байна уу? Эсвэл хагас сайнд ажилласан уу? Миний цалин ер нь хэвээрээ. Гэтэл баруун доллар ингээд цаг бүрээр хэмжээд байдаг учраас яагаад гэвэл цаг өөрөө хөдөлмөр. Тэнд хөдөлмөрлөөгүй нэг цаг тэр ажлын байран дээр байсан ч гэсэн цалин авах хэрэгтэй. Тийм. Хараа ажил гэдэг өөрөө цаг зарцуулж байгаа нэр хүний цагийг мөнгөөр сольж байгаа зүйл учраас дижитал хөдөлмөр нь өөрөө Facebook, одоо Instagram, YouTube маш олон хэмжээний цаг зарцуулж байгаагаараа энэ бол хөдөлмөр болчихж байгаа. Нэгдүгээрс тийм. Хоёрдоос одоо сайн дураараа би хөдөлмөрлөж байгаа буюу контент бүтээж байгаа. Тийм. Тэр янз бүрийн блогууд хийж гин, Facebook дээр амар Facebook-ээр гоё хөтлөхгүйд зураг хийн, бичлэг хийн тий. Сайн дураараа би одоо тэр Facebook компани одоо бүтээлүүдийг хийж өгöd байдаг. Эдийн засгийн үр ашиг одоо бий болгох тийм одоо хөдөлмөр эрхэлж байгаа байхгүй юу тий. Яагаад жишээлбэл Zuckerberg дэлхийн топ
5% хүний нэг юм. Топ 5 Тий, 5%. баян хүний нэг юм. Тийм. Яагаад Аха. гэвэл Facebook компанийг бид нэр ашиглаж байгаагаараа мөнгө төлөхгүй байгаа шүү Тий, дээ. Яаж тий. зүгэл Аха. би тийж их баяжаад байгаа юм. Тэгэхээр Аха. яагаад гэвэл бид дижитал хөдөлмөр хийж байгаа учраас Тий, энэ бол тий. капитализмын бүр дээд шатанд явж штэ бид. Тий. Тийм. 2025 оны байдлаар 3.7 тэрбум хүн Facebook хэрэглэж байгаа байхгүй юу? Статистик мэдээлэлээр харахад тий. Тэг харин хятадууд чинь айхтар ард түмэн бохгүй юу? Тэ? Аха. Хятадууд Тий. яагаад зүгээр нэг фэйсбүүкийг бандчаад байгаа юм биш үү? Мгм. Тий. YouTube-ийг, Instagram-ыг бандаад байгаа юм биш шүү дээ. Тий. Гадвал Тий. чи үргэлж уншиж яадаг. Одоо дэлхийн номер 1 үндэстэн болоод Америкийг давж гарч ирж штэ. Аха. Тэгээд бүр 10 жилээс авахуулаад заавал Маркс уншдаг. 10 жилийн Тий. хөтөлбөртөө байгаа. За тэгээд марксизм, ленинизм гэдээ бүр нөгөө намын гишүүн болвол бүр заавал тэрийг одоо уншиж хүчтэй одоо ихтгэл үнэмшлэгийг харуулад тэгээ бүр Тий. шалгалт өгч байгаа ш намын Тий. гишүүдүүд. Аха. Монголд Тий. бол Тий. би энэ намын гишүүн гिचээд тэр намынхаа идеологийг ч мэдэхгүй, либерал Мэдхгүй тий. гэж мэдэхгүй, тэгээ юугаач мэдэхгүй намын гишүүн болж байгаа ш. Тэгэхээр хятад ч Тий. энэ бүхнийг мэдж байгаа. Тэгээд дижитал лабиринтийг мэдж байгаа учраас тэгж хятадын тэрбум хүнийг Америкийн ганц Facebook Мгм. компани, YouTube компани төлөө хөдөлмөрлүүлэхгүй Тий. байхгүй юу? Үнгүүгээ. Яг үнэ, яг үнэ. Ингэж Аха. мөрдүүлэхгүй Аха. байхгүй. Ард түмний төр нь хайрладаг, Аха. хамгаалдаг учраас бандж Яг байгаа. үнэ. Тий. Тэгээд өөрсдийн гэсэн платформыг өгж байгаа шүү дээ. За танаас тэр хэрэгцээ чинь дутаад байвал хоорондоо Аха. холбогдъё, тэ утсаар ярий, зураг хий, юу гэдэг. Тэгмээр байвал одоо энэ платформ ахаад бид нэр бас өгнө. Тэг WeChat гэдэг Тий. юу гэнэ, тэ? Тэг Мгм. өгч байгаа шүү дээ. Монголчууд бол За. Азийн номер 1 Facebook-ийн хэрэглээтэй улс. Тий. 3 Тий. сая ард түмэн бараг гуруулаа хэрэглэж байгаа. Давхар аккаунттай нийлээд. Нэг хүн бараг л одоо сонгуул Монголын үеэр чинь бараг нэг хүн 20 аккаунт хөтэлт юм шүү те. Бичээл те. Тэгээ энэ бүгд бол бид нэр дэндүү хий дими одоо капиталистуудыг баяжуулахын төлөө маш их хөдөлмөрлөж байгаа л гэсэн. Тий. Тий маш их хөдөлмөрлөж байгаа. Энийг За хэн ч тэгэнгүүт аха бид нэр яг одоо энэ Facebook хэрэглээтэй дижитал хөдөлмөртэй холбоотой дата commodity гэдэг ойлголтыг ярих хэрэгтэй. Яаж эдийн засгийн үр ашиг бий болгоод байгаа юм бэ? Таны өдөрт Facebook-д зарцуулсан 10 цаг яаж Марк Цукербергийг баяжуулаад байгаа юм бэ? Яаж эдийн засгийн үр ашиг бүхий одоо бүтээгдэхүүнийг бий болгоод байгаа юм бэ гэдгийг бид нэр авах ярих хэвээр. Магадгүй ингээл би одоо 1000 төгрөг Цукерберг төгөхгүй шүү. Яаж надаас одоо би яаж эдийн засгийн үр ашиг бий болгоод магадгүй ингэж эргэлзэж магадгүй. За тэгэнгүүт Facebook-д алгоритм гэдэг ойлголт байдаг. Ямар ч ингээд одоо таны ашиглаж байгаа аппликейшнд алгоритм гэж ойлголт байдаг. Тэр алгоритмууд дандаа таны зан хандлыг ажиглаж яадаг гэсэн. Одоо спортын пүүз сонирхол те фэйсбүүкээр пүүз спортын одоо спорт шүүс гэж хайгаал ингэнгүүт одоо шүүсүүд ингээл пүүзүүд гарч ирэн те. Тэнгүүд ингээл та нар ажигладаг бол дандаа ингээл тэрнтэй холбоотой юмнууд чинь ингээл гарч ирээд идэг. Өөрөөр хэлбэл алгоритм таны зан хандлыг ажиглаж дата мэдээллийг чинь цуглуулдаг гэсэн. За тэгэнгүүт дандаа пүүзүүд ингээл гараал ирнэ. Өөрөөр хэлбэл пүүсний алгоритм ингээд танд ажиллаад байгаа гэсэн. За тэгэнгүүт та тэндээс пүүз худалдаж аавна. Энэ үйлдэл чинь ахаад эдийн засгийн үр ашиг пүүзний компанид бий болгож байгаа. Ахаад Facebook компанид бий болгож байгаа гэсэн үг. Тийм. Тэгэхээр хамгийн гол чухал санаа нь дата байгаа байхгүй юу? Дата. Таны датаг ашигладаг гэсэн үг байхгүй юу? Та ямар хүмүүстэй контакт үүсгэдэг, та спорт клуб сонирхдаг юм уу? Та одоо хөгжмийн клуб сонирхдаг юм юу гэдэг. Энэ бүхэн чинь ингээд тийм үнцэн бүтээх дата байгаад байгаа байхгүй юу? Тийм. тэгээд тэнд заавал одоо бүртгүүлэх хэрэгтэй тий. За тэгээд бүтгэл эсвэл одоо Gmail хаяг, Yahoo одоо юу гэдэг ямар нэгэн аль хэдийн байгаа аккаунтаараа бас дамжуулж орж болно. Тэгэхээр тэнд юу байгаа вэ гэвэл таны дата буюу таны нэр, утасны дугаар, залуу одоо нас, та залуу юу, хөшин үү, эрэгтэй юу, эмэгтэй юу, хүйс, за хаана амьдарч байна, хөдөө юу, хотод уу, Азад уу, Европт уу тий. Ингээд таны бүх за тэгэнгүүт одоо за залуу одоо 18-аас 25 насны эрэгтэйчүүд ийм юмыг илүү их сонирхож байна. За 25-аас одоо 42 насны эмэгтэйчүүд энийг сонирхож байна гэх мэтээр ингээд бүх датаг
бэлэн тэдэнд өгдөг. Ингээд одоо Мгм. энийг одоо нэгэсэндээ predatory capitalism буюу одоо тийм малчин капитализм гэдэг байгаа юм. Яг одоо араатны аманд, барын Мгм. аманд, материйн аманд бүх датаг нь эвлүүлээд май гэд хоол болгоод өгч гинэ гэсэн үг. Мгм. Мгм. Одоо загас яг нэг хүний амьдрал энэ загастай аюу адилхан байна. Мгм. Загсыг Мгм. одоо загасчилж байгаа штэ хүн. Загасчил Мгм. эсвэл шувуу эсвэл өөр амтан хүртэл муур хүртэл Мгм. ингээд харж харж агаад загсыг ингээд шүүрээд авчдаг штэ. Тэгэхээр Мгм. тэр загас ингээд дээшээгээ хараад за энэ шувуу намайг отож ийн ч гэдэг юм уу. Ингээд харж мэдэхгүй. Тэгэл аманд нь ороод Мгм. авчиж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс 7 гаруй тэрбум хүмүүс яг юм загас шиг Мгм. тийм ингээл мөрөөрөө Тийм. хөрхи амьдарч яадаг, урсгалаараа урсаал амьдарч яадаг. Гэтэл ингээд араатнууд буюу одоо predatory capitalism те энэ махчин Мгм. Мгм. тогтолцоо бид нарыг ингэж идэж яадаг датанаас ахуулаад. Аха. Тий. Тэгэхээр бид нэр ахаад нэг ойлголтыг ярих хэрэгтэй. Тэр нь ахаад нөгөө alienation чи ахаад digital alienation гэдэг ойлголт байгаа байхгүй юу? Мгм. За тэгэхээр миний саяны хэлсэн энэ Австрийн судлаач юу гэдэг нь гэхлээр ингээд байгаа юм. Бид нэр хичнээн ингээд Facebook бидний амьдралын нэг хэсэг одоо болчихж штэ тий. Ингээд контент бүтээх, ингээд юмаа хийх хичнээн ингэж байгаа мэд боловч бид нэр энэ ашиглаж байгаагаас илүү их үнс нь бүтээдэг шүү гэдэг байгаа байхгүй юу? Захин орчинд. Таны өнөөдөр Facebook одоо найзтайгаа ярьсан юмаа хийсэн 4 цаг чинь танд ингээд та одоо 4 цагийг зарцуулаад ингээ өөрийнхөө юмыг хийсэн боловч энэ 4 цаг чинь тэрнээс чинь илүү их ашиг үнц нь бүтээдэг шүү гэдэг байгаа байхгүй юу? Эн чин тэр платформын одоо эзэдүүдийг Марк Цукербергийг баяжуулах шүү гэдэг байгаа. Тэгэхээр яаж дижитал алинейшнд бид нэр очиод байна гэхлээр ингэж байгаа байхгүй. Бид нар энэ алгоритмыг хичнээн ингэж ашиглаад байгаа боловч бид нар энийг захирч чадахгүй. Алгоритм биднийг захирч байгаа гэсэн. Яг зөв. Тэгэхээр бид нар өөрөөр хэлбэл дижитал энэ хөдөлмөрөө өөртөө захирч чадахгүй байгаа учраас минийх биш бусдынх учраас бид нар энээс хүнсчиж байгаа гэсэн үг. Тийм, Тийм. яг зөв. Монголд одоо бүр Аха. дэндүү өрөвдөлтөй мөс болоод босоод Аха. их сургуулиуд өөр Мгм. платформ байхгүй. Тийм. Хичнээн дандаа фэйсбүүкээр бүх хичээлээ явуулж байгаа. Фэйсбүүкээр Тэр групп бол үнэн сонин тий. багийн ажлаа фэйсбүүк Болох хэрэгтэй болгох шүү дээ. чинь. Тэр яг фэйсбүүкийг ажил хэрэгт ашигладгийг болох хэрэгтэй, зогсоох хэрэгтэй. Тий. Тэнгүүд одоо Фэйсбүүкээр тэгэл ямар ээжтэйгээ уу гэж яваа шүү дээ тий. тий. Тэгэл одоо багш нь лекцийнхаа слайдыг ч юм уу эсвэл силабус хөтөлбөр юу гэдэг шалгалтын мэдээлэл юу гэдэг бүгдийг тэгэл Аха. фэйсбүүкийнхэн тэр групп тавьж байгаа шүү дээ. 9 сарын 1 болоход л багш нар за одоо энэ групп нээлээ ийшээ ороорой гэж байгаа шүү дээ. Гэтэл одоо жишээ нь юу гэдэг манай сургуульд University of Mannheim-д Тийм. CC гэдэг шиг систем нь байгаа. Тий, ECS байгаа, гэдэг байгаа. систем байгаа. Тэр систем дээр бүх хичээлүүдэд оруулна, унших материалаа оруулна. Би даалгавар хийсэн бол би өөрийнхөө тэр даалгаврыг Тийштэй. оруулна. Тийм. Ингээд явдаг. Facebook-ын тэрийг ашиглаж огт болохгүй. Тэгж хийж байгаагаас илүү их үнцнийг тэгж хувийн компанид өгч болохгүй байхгүй юу тийм чинь. Тийм, тийм, Тэгээ тийм. өөрсдийн гэсэн платформтой байх хэвээр. Тэнгүүд Монголд CC гэдэг уг нь систем байгаа жишээлбэл most. Гэтэ CC ядаж мөс чинь CC-гээр юмаа хийдэг үстэй. Харин тийм CC тэгэл хөөрхий нэг хэдийн шалгалтанд бүртгүүлэх үү оюутан мөнгөө төлсөн үү энэ төр гэсэн л юм явж байгаа шүү дээ. Тэрнээс би Үстэ дааштай оруулаад манай сургууль ч гэсэн өөрсдийн тий одоо Moodle гэх систем таахгүй CC-тэй л юу нэжлэхэн. Тэнгүүд багш нар хичээлийн эхнээс ахуулаад дуусч хүртэл бүх хичээлийн хөтөлбөр унших материал бүх одоо пепрээ хизээ сабмит хийх үү бүх юмыг тэн дээр оруулна. Оюутан тэрийг л дагна. Тэгэл тэр дедлайнаас нь хоцорсон бас баяртай. Юун тэр Facebook, тий. тэгэнгүүт Муйса болио гэхэд бусад их сургуулиуд бүр ямар ч өөрсдийн гэсэн платформ ч байхгүй. Харин тий. Тэгэхээр тэр бол ер нь их сургуультай ямар ч хамаагүй. Тийм. Тий. Хувийн одоо дижитал лабрыг дэмжигчд буюу одоо хөөрхий мүлжүүлэгчдийг төрүүлж байгаа л институт. Аха. Тэрнээс их сургууль гэдэг бол энийг харин шүмжлэж ярьж явах тийм үү? Энээс хамгаалах өөрсдийн гэсэн системээ бүтээж авах болохоос биш тийм системгүй тэгэл ийм Facebook ч гэдэг юм уу ийм компаниудын дор ороод боловсролыг тэгж доошоо оруулж болохгүй.
Тийм. Тийм. Тэгэхээр дижитал хөтөлбөр бол хаасаагүй байгаа. Бид нэр дижитал хөдөлмөр гэдэг нэрийг л сонсч Тийм. чадахгүй. Өөрөөр монголчууд нэг 100 жил Тийм. ер нь Тийм. хоцролдог шүү дээ. Аха. Тий. Тэгээ Азийн хөгжингүй орнууд нэг 20 Тийм. жилээр хацаад тийм Солонгос энэ нэг Аха. Бэлгээс 20 жил Тийм. хацаад гэж байгаа юм Японы Аха. ч юм. А гэтэл монголчууд бүр 100 жилээр хацаад байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо ингэж Аха. дижитал хөдөлмөрийн тэрэ энэ цаг үед нь ярихгүй болвол тэгэл 100 жилийн Тийм. дараа ярих юм болно шүү дээ. Тэгэхээр бид нар тэр саяны концепцийг ярих хэрэгтэй. Тэр мүлжүүдэж байгаа буюу exploitation гэдэг Карл Марксийн тий энэ концепцийг ярих хэрэгтэй. За яаж бид нар энэ digital labor-т одоо яаж бид нар Facebook-т мүлжигдэж байна вэ гэдгийг бид нар ярих хэрэгтэй. За хөдөлмөрийн мүлжлэг гэхээр л одоо юу гэдгийг дарга чинь ингээд чам цалингч өгөхгүй бол ингээд хөдөлмөрийн мүлжлэг. Нэгсний энэ мөн гэхдээ ахаад бид нэр дараагийн ойлголтуудын шинэ ойлголтууд ингээд гараад ирчээд байгаа байхгүй юу те энийг бас ярих хэрэгтэй. Тэгэнгүүт яаж бид нэр дижитал одоо labor буюу энд мүлжигдөөд байна гингүүд Марксийн үзэж байгаагаар Маркс ингэж байгаа байхгүй юу? Мүлжлэг гэдэг бол зөвхөн чамд цалин өгөх байжгаад цалингийн чинь өгөхгүй байвал энэ мүлжлэг биш ээ. Харин ч мүлжлэг илүү бүр далд хэлбэрт явагддаг гэдэг байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр бид нэр Facebook хэрэглээд өөрийнхөө контентийг ингээд бүтээгээд ингэж байгаа боловч Facebook-ийн алгоритм таныг захирдаг, таныг өөрийгөө харуулах, илэрхийлэх, бусдтайгаа өрсөлдөх, өөрийгөө ямар гоё амьдарч байгааг одоо бусдад харуулах ч гэдэг юм уу тийм капиталист одоо өрсөлдөөнд тэр нийгэм рүү таныг дандаа түлхэж байдаг. Энэ алгоритм таныг захирж байдаг. Тэгснээрээ капиталист компаниуд таныг мөлжиж байдаг гэдгийг бид нар бас ойлгох хэрэгтэй. Тийм. За одоо би хичээл дээр маш их үздэг нэг концепц. Монгол бүр огт ярьдаггүй хизээж Монголын их сургуулиуд ярьдаггүй. Энэ бол нэн одоо орчин үеийн Тийм. маш чухал нэр томьёо би. Энийг л дандаа судлаад байгаа. Улс төрийн социолог одоо юу гэдэг бүх хичээлүүд дээр ер нь ингээд дандаа үздэг. Гурван чухал нэр томьёо байна. Нэг нь бол echo chambers гэсэн үг. За хоёр дахь нь filter bubble. Гурав нь feedback loops. Feedback loop гэх. Тэгээ энэ гурвыг ерөнхийдөө орчуулах гэж үзсэн. Ер нь бас орчуулахад маш хэцүү. Тийм. Echo chambers-ыг одоо юу гэх юм цуурайдагч өөрөө танхимж гэдэг юм уу? Гэхгүй шүү дээ. Орчуулах боломжгүй шууд тэр контекстээр нь л. Тэгэхээр энэ ч одоо яг л энэ угаасаа орчин үед гарч ирсэн болохоор digital computer coffee гэдэг шиг орчин үед гарч ирсэн болохоор одоо үг нь бидэнд байхгүй. Тийм. Ерөнхийдөө энүүгээр юуг үзээд байна? Бидний үргэлж социологчид одоо орчин үед юуг шалгаад байна гэхээр энэ сошиал медиа, энэ дижитал лабрыг бий болгоод байгаа энэ том том платформуд дандаа нэг л төрлийн мэдээллийн урсгалыг бий болгож байгаа. За тэгээд хэрвээ та одоо яг одоо би энэ пүүзийг сонирхоод за эсвэл эмэгтэйчүүд би энэ цүнхийг гутлыг сонирхоод байвал тэрийг гаргаж өгөөд нь штэ. Платформуд яг ингэж ажилладаг. Хэрвээ та YouTube-ээс одоо юу гэдэг одоо төр бол ёстой муу юм байна. Ер нь баг те төргүү байх хэрэгтэй юм байна энэ төр гэсэн нэг бичлэг үзээж ч юм уу. Эсвэл постн дээр лайк дагаад шеэр хийгээд Twitter дээр retrieve хийгээд те ингээд явхад яг адилхан тэр урсгалын л мэдээллүүд тань дахиж suggest хийж гарч ирээд. Ингээд хүн өөрийн зөвхөн тийм одоо хөөсөнд орчиж байгаа юм. Тэгээд тэрнээс өөр гаднах урсгал мэдээллийг авч чадахгүй. Тийм учраас хүмүүс одоо коммунизм бол амар шүү, Маркс бол мангас шүү, тийм үү? Юу яриад байгаа чи хөдөлмөрлөөд капитализм чи амжилтанд хүрнэ штэ ч гэдэг юм уу? Ингээ явчихж байгаа байхгүй юу? Хүний итгэл үнэмшил бүх энэ толгойнцох ухамсарыг нэг л урсгалын мэдээллээр ингээд баталгаажуулаад өгчдөг. Тэгээд трийг хамгийн үнэн гэж итгэхээс аргагүй байдалд угаасаа ордог. Яг гэвэл өөрийг харж байгаагүй учраас. Тэгэхээр бид дандаа ер нь ийм зүйлийг судалж байгаа. Улс төрийн одоо нөгөө political polarization гэж байгаа шүү дээ. Тийм. Үзэл сэтгэлийн туйлшлалууд. Энэ туйлшлалууд чинь дандаа энэ саяны echo chambers, filter bubbles center гэснээр явж байгаа. Дахиад чухал зүйл. Маш чухал зүйл. Танд чамд
өөрийн үзэл бодол гэж байхгүй. Тийм. Тийм. Уучлаарай. Тэр явж Тийм. байгаа байхгүй юу? Тэр echo chamber, Тийм. feedback loop гэдэг юу хэлээд байна гэхээр уучлаарай чамд өөрийн үзэл бодол гэж байхгүй. Тийм. Одоо Аа. философи бодооч гэдэг чинь тэр яваад байгаа байхгүй юу? Бодоо Тийм. юм ч амар биш. А хүмүүс бол энэ миний үзэл бодол доо гэдэг байгаа шүү дээ. Би ястай ингэж боддог. Эсвэл миний үзлээр бол миний бодлоор олж гэдэг юм уу? Гэтэл Мгм. энэ бол нийгмийн бодол явж байгаа дандаа. Тийм. Нийгмийн үзэл бодлын тусгал бол та зүгээр л өөрийнх нь биеэр дамжуулаад байгаа байхгүй юу? Мгм. Тийм. Тэгээд тэрийг бол таны тийм үү үзэж харж байгаа рилүүд сонсож байгаа одоо юу гэдэг юм подкаст нэвтрүүлэг шоу тэгээд уншиж байгаа тэр юмнууд югт таны өдөр 24/7 ингэж унтахынхаа өмнө рил ухаж скролж байгаа тэр бүхний үзэл бодол болохоос ш таны өөрийн ч Тийм. үзэл бодол биш. Тийм. Тэгээд тэрийгэ өөрийнхөө Бид ингэж нэр нэмшчихэд байгаа байхгүй юу? тийм. Тийм. Яагаад гэвэл аяллог биднийг захирч байдаг байхгүй юу? Аяллог. Одоо 5 нас хүрлээ 6 нас хүрлээ сургуульд орлоо. Ямар сургуульд орлоо? Хувийн сургуульд орох юм уу? Улсын сургуульд орох юм уу? Захын сургуульд орох юм уу? Төвийн сургуульд орох юм уу? Энэ бүхэн чинь өөрсдийн гэсэн юм аяллогтэй одоо тэр болгон таны юу бодохыг, юу харахыг одоо хүмүүсийг яаж дүгнэхийг хүртэл хэлбэржүүлж байгаа. Тэгэхээр тэр болгон таны сэтгэн бодох, ярих, харах бүх юмыг чинь хэлбэржүүлж байгаа байхгүй юу? Тэгэхээр тий системийн үндэс одоо системээр таныг бодох харах сонсохыг ч н одоо хэлбэржүүлж байгаа. Тэр бүхний үндсэн дээр би бодож гин гэдэг байгаа байхгүй тий. Зөв. Одоо хүүхдээс ингэж асуудаг шүү дээ. За, миний хүү одоо миний дүү те ямар мэрэгчлээ олмоор байна. Ерөөсөө 2 3 мэрэгчлийг л бүр нэн тэргүнд бүх хүүхдүүд хэлдэг. Нэг нь би багш болно гэдэг. За, эрэгтэйчүүд би цагдаа болъё гэдэг. Яа. Эмэгтэйчүүд би эмч болъё гэдэг. Яг үнэ Тэгээ тий. яагаад гэвэл энэ гурвыг дандаа үзсэн, харсан, гэмтэрсэн, Мм. мэдэрсэн байдаг байхгүй юу? Тиймээс миний Тий. үзэл бодол, миний мөрөөдөл болоод тогтцсон байдаг. Тэрнээс чиний өөрийн чинь жинхэнэ мөрөөдөл биш. Яагаад гэвэл Тий. тэр хүүхэд Тий. өөр мэрэгжил мэдгүй. Социологч гэдэг Яг үнэ. мэдгүй. Тийм Мэдхгүй үү? мэдхгүй тий. Програмч гэдэг мэрэгжил мэдгүй. Тийм. Тий. Тариачин гэдэг мэрэгжил ч мэдгүй шүү дээ. Энийг мэрэгжил Мэдхгүй. Яг гэдэг үнэ шүү тий. дээ. Тэгэхээр ингээд мэрэгжил гэхээр миний юу үзэж чадсан тэрийг л би Яг үнэ. хөтлөе миний үзэл Тий. гэдэг. Тий. Энэ Тий. таны үзэл бодол биш. Зүгээр л та бол зөв Мгм. дамжин өнгөрөгч. Тэр нэг Тий. үзэл бодлогыг өөрийнхөө үзэл гэж итгэжсэн бие махбод явж байгаа. Тий. Жишээлбэл би баг байхдаа яг л багш болно л гэж боддог байсан. Багш гээл багш болно. Одоо юу гэдэг ингээл хүүхдүүд дандаа л багш болно гэж мөрөөдөөл ингээл юм сараачдаг л байсан. Бах энэ тентхийн хаалган дээр ингээл очил. Би бас яг тэгдэг л байсан. Яагаад гэвэл тэр багштайгаа би 7 хоноглон уулзж जैन тэр нь миний нүдэнд харагдаал байгаа юм байхгүй юу да. Тэр л тусгал байгаа байхгүй юу да. Тэгэхээр би тэрийг ингээд хараад сэтгээд мөрөөдөж штэ тий. Тэгэхээр миний юу бодох мөрөөдгийг чинь тэр миний харж байгаа юм одоо тэр айдлог захирдаг гэдэг чинь энэ байгаа байхгүй юу? Яг тийм. Магадгүй төрөл бүрийн олон мэрэгжил байсан бол би төрөл бүрийн юм бодно шүү дээ. Ганцхан багш биш тий. Тий. Би одоо жишээ нь хүүхэд байхдаа юу болъё гэж боддог байсан гэж хэлэх үү? За. Би лам болъё гэж боддог байсан. Яахаа. Миний мөрөөдөл лам болох байсан байхгүй юу? Яагаад гэвэл яагаад гэвэл тэгэл Монгол даяараа одоо далай ламчин штэ. Сүсэгтэй олон штэ. Монголын ард түмэн гэдэг чи одоо далай ламын сүсэгтэй олон штэ ер нь. Яа, за. Тэгээд манай эмээ мэмээ тийм үү. Хаалал өвөөгөндөө яваад очино, эмээгэндөө яваад очино. Тэгээ одоо хоймортой бурхан залцсан. Тэгээ ингээд өөрсдөө гэсэн бурхнуудтай заяа. За лам дээр очисон чинь миний бурхан гэд энийг өгсөн гэд жаадтай зургийг тийгээд ингээд хадаг мадгаар ингээд тогтчихсон. За Аха. тэгээд янз бүрийн асуудал болно. Айгүй их лам дууддаг байсан бохгүй юу? Тэгээд лам минь өшөө юу вэ? Ингээд тест лам л гэдэг байсан. Чи одоо 2000 оны ихээр 2010 хүртэл штэ. Мохор амар байсан бохгүй юу? Тэгээ би бод дандаа тийм юм үзэж харж байгаа болохоор Тийм штэ. ам бол өстой гоё юм байна. Хүмүүсийг Тийм. зовлон ангижруулд юм байна. Яг Хүмүүс үнэ. үйлээд ээж хахад ламаас аврал хайд юм байна. Би тэгвэл лам болъё. Би хүмүүсийг дөнгөө болгоё. Тийм. Тэр болъё гэж боддог байсан байхгүй юу?
Миний мөрөөдөл. Би Аа. надаас ингээд хүмүүс асуусан шүү дээ имээ. Миний хүү юу болохын том болоод гингүүд би лам болно гэдэг байсан байхгүй. Аа. Тэгэхээр тийч чинь миний үйл Сонирхолтой. бодол биш үхгүй юу? Тийм, тийм, тийм. Тэгэхээр дандаа тийм юм гэж байгаа. Хизээж чиний үзэл бодол гэж байгаа чинь чиний үзэл бодол биш байдаг. Дандаа Аха. нийгмийн тусгал, нийгмийн дамгаалагч үзэл бодлоод явж байгаа. Айдлог. Аха. Тэгээ Маркс бол юу гэлээд байна гэхээр а тухайн нийгэмд ноёрхогч үзэл санаа үргэлж ноёрхогч ангийнхны үзэл санаа байдаг гэж хэлж байгаа шүү. Мгм. Тийм, тийм. Тэгэхээр бид нэр өөрөөр хэлбэл бидний үзэл санаа, миний үзэл бодол энэ төр гээд байгаа чинь үүндээ зөвхөн энэ нийгмийн одоо пирамидын оргил хэсгийнхний л үзэл санаа. Бид нар Мгм. юу Мгм. хүснэ вэ? Тэрэнд хэн байна? Тэрний үзэл санаа ноёрхож яадаг, бүх нийтээр тархсан байдаг. Тэгээд тэрийг тусгаж авчаад миний үзэл санаа гэж байгаа байхгүй. А тэр муухай. Тийм. За эсвэл одоо шашин ийм гоёч гэдэг юм уу? Тийм. Минийх биш Тийм, тийм. одоо тий бид нар тий нийгэмд одоо ноёрхогч доминант ideology гэж байна шүү дээ. Тэнгүүд дэлхийд бас байна аа. Дэлхийд бас капиталист одоо ideology ноёрхож штэ тий. Хүн болгон л одоо капиталист ideology-нд одоо захирагдж байна. Одоо American Dream everywhere тий. American Dream-ийн төлөө одоо хүн болгон л одоо амжилтанд хүрэхийн төлөө зүтгээд байна шүү наагур чинь тий. Тэгээ бүгдээрээ л амар л чихтэй л нэг өдөр амжилтанд л хүрэх байх л гэж бодож байна. Тэгээд Ямар ч алдаа байхгүй. Одоо алдаа ярих боломжгүй тий. амжилт хүсье гэж яах шиг. Хүн болгон л одоо хөгшрөлийнхөө эсрэг одоо тариа шахуулдаг юм юу шахуулдаг. Хүн болгон л пластик шүүржрээ хийгээл тий. Гэх мэт энэ бүхэн чинь одоо юу гэж хэлэх гээд байна гэхэлэр тэр ноёрхогч ангийн айдлог биднийг ноёрхоод байна л гэсэн санаа байгаа байхгүй юу? Тий. Тийм учраас бид өдий хүртэл Аха. ер нь 20 нас хүртэл явж ирсэн тэр одоо оюун маш чухал. Тийм учраас Зигмунд Фройд ч тэрийг яриад байгаа. Хүүхэд нас чухлаа гэж тий. Хүүхэд наснд чи юу үзэж харна уу? Ээжтэйгээ ямар харилцаатай байсан? Аавтайгаа яаж харьцаж өссөн? Тэр бүхэн чинь энд ордог учраас чиний хүүхэд нас дэндүү чухал. Тэгэл 20 наснаас хойш чиний 20 нас хүртэл явж ирсэн тэр бүх ухамсар чинь чамайг залж амьдрна. Хэрвээ чи 20 нас хүртлээ ингэж л одоо бий болсон болвол тий одоо юу гэдэг өөртөө сахилга батхгүй заваа тийм хоолой хийж чаддгүй тийм үү хувцсан хэрэгтэй ч гэдэг юм уу одоо юу гэдэг эндээс ахуулаад ингэж л чи хүрээ хэрвээ 20 хүртлээ явж ирсэн бол тэгэл чи одоо 40 хүрсэн ч юм цагтгүй 50 хүрсэн маш хэцүү. Тиймээс тэр хүүхэд бас чухал. Уран зохиолуудаас хэлж байгаа шүү дээ. Одоо Тийм. Эдмонд Дантес. Дантен тий. Эдмонд Данте бол Дантес. Аха. яг уу 20 хүртлээ ухаарч амьд чадаагүй. Гэхдээ биеэгаа юу хэлсэн. Тэгээд 20-д хойш тэрийг нураах гэж бөө юм болдог. Тийм. Тийм. Шоронд сууж байгаа чи аз واخгүй юу? Ягаад Шоронд орчиж байгаа тийм. яг оюутны байр гэсэн үг шүү дээ. Бас Тийм. хаална. Тэнд ээж ав байхгүй. Тийм энэ нэг юм байхгүй. Хэрвээ тэнд тэгэл ном ороод ирвэл азтай мастер үйж таарвал одоо тэнд нөгөө иллюзүүдээ нураах боломж олдож байгаа юм. Эдмонд Дантес чи ингээ иж бүрэн хүн болдог шүү дээ. Оюуны хувьд, биеийн хувьд. Тэгэхээр 20 наснаас хойш өнөөдөр хүсэл явж ирсэн тэр үзэл бодлыг нураах, итгэл үнэмшлийг нураах маш хэцүү. Тийм учраас маш олон хүмүүс дүүрэн иллюзтэй амьдардаг. Тэрийг үнэн зөвгөө итгээд үнэмшсэн байдаг. Ялгадаг уу? Аха. Миний итгэл үнэмшлэгээ бодсон байдаг. Тийм. Түүх гэж би гээл те. Одоо 10 жилдээ түүх одоо юу үзсэн те. Тэрэн дээрээ үнслээд бодчихсон. Түүх гэдэг бол Чингис хаан гээл дайраад байгаа байхгүй тий. Тийм түүх бол яагаад гэвэл тийм үү 20 хүртлээ за тэгээд 40 хүртлээ тийм үү бүгд үзэж харж шít. Ийм кино үзлээ, ийм түүхийн ном үзлээ. За ийм юм сонссон бас Чингис гэж юм. Арх аваад уй Чингис байна. Хаан сайгүй Чингис тий. Тийм гадаадаас нисээд ирсэн Чингис хаансны бодол. За нэг талбай орё Чингис. Тийм хөдөө аялыг санжин болдог. Хаан Чингис. За тэгээд одоо Чингис л хамгийн одоо агуу хүн юм байна.
Одоо биднийг ер нь дараагийн Чингис аврна гэд найдаад суугаад байна шүү дээ. Мгм. Тийм. Мгм. Тэгээд тэрийг миний итгэл үнэмшлгээд байгаа байхгүй. Миний бодлороо л Тийм. хэлсэн л дээ гэж байгаа шиг. Тийм. Мгм. Үгүй тийм. Аха. Тэр тэгэхээр тэр нөгөөд хоёулаа сая Зигмунд Фрейдийн 20 нас хүртлээр хүний юу үзэж туулсан тэр хамгийн чухал гэдэг байгаа ш. Тэгвэл би нэг асуулт асуумаар байна. За одоо 20 нас хүртлээр юу гэдэг ингээл баахан ингээл муу мухай айдлогоор ингээл тарих маань угаагдаал ингээл 20 нас хүртэлх тэр үе маань нэг жоохон онцгүй бай гэж бодъё. Тэгвэл хүн одоо оюуны хувьд дахин төрөх гээд байгаа шүү дээ, тий? Оюуны хувьд мачуур болох, оюунаа хөгжүүлэх. Би бол ихээс төрсөн. За оюунаа одоо бид нэр ахиж төрүүлэх хэвээр. Тэгэхээр тэр бүхэн өмнөх тэр бүхнээ нураах боломжтой юу? Одоо юу гэдэг дахин авч үзээд энэ ч өстэй буруу юм сурсан юм байна. Би одоо дахин энийг эргцүүлэх ёстой ч гэдэг юм. Ийм боломж юу н хүнд байна уу? Тий. Наа чинь бол Аха. дэндүү одоо өргөн тавьж байгаа асуулт маш өргөн утгаар Аха. тавьж байна. Аха. Хэмжтэй юу боломжгүй юу гэдэг хоёр л ангиллаа. Аха. Хэрвээ нарийн асуувал ер нь бол тооцох хэрэгтэй гэсэн үг. Яг хэдэн үеийн боломжтой вэ? Аха. Асуух хэрэгтэй болно. Тэнгүүд боломжтойгийн хувьд боломжтой. Гэхдээ тэр магадлал бүр асар бага. 10% хүрэхгүйтэй Аха. үгүйтэй асар бага боломжтой. Тиймээс ингээд Мгм. нийлэнхүү өнгөөр навч үзвэл боломжгүй ч гэж хэлнэ гэсэн үг. Мгм. Боломжгүй. Тийм учраас боловсрол нэг 10 жилийн тэр сургууль яриад байгаа чинь тэр ихгүй юу тий? Яагаад заавал хувийн сургууль авах хэрэгтэй юу? 10 жилийн сургуулийг хаях хэрэгтэй юу? Эсвэл гэр бүлийн Тийм. жилч гэдэг юм уу? Тийм. Тийм. Бүр ингээд тэр чинь яа тэгэхээр юм чухал. Тэгэхээр боломжийн хувьд бол уг нь би тэгтээ маш цөм. Хүн Тийм бүр маш бага тий. тийм боломжтой биш. Мгм. 10 үний 1 нь 10 үний 2 нь л Аха. чадна. Тэгээ тэрийг хийхин тулд ном туслана. Тийм. Ном л Тийм. бид нарыг тэр бүх илүүзээс салгана. Мгм. Жинтэй За онол тий. Номдоо зөв ном гэдгийг ярих хэрэгтэй тий. Ямар ном туслах уу гэдэг чинь чухал. Ном болгон ном биш. тий. Тий. Одоо ихэнх жишээлбэл одоо юу гэдэг онолыг судлахаар ном уншлаа гэж бодъё л доо. Гэтэл ихэнх онолчин капиталист нийгмийн хүрээнд байж байгаа шүү дээ. Нөгөө Тий. Тий. ноёрхогч идеологийг Ангийн дэмжихийн тулд тий. алх зооноглоо зөндөө байгаа шүү дээ. Тийм, Жишээ нь тийм. human Тэрийг унших capital юм бол гэдэг. тэгэл дууслаа шүү дээ. Тэгэл дуусаа тий авралгүй тэр бол буруу тийшээгээл зүтгээд байгаа. Жишээлбэл хүмүүс Мм. айгүй их ашигладаг штэ. Хүмүүн капиталын онолч гэж байгаа шиг. Тий. Хүмүүн Тийм. капиталын онол эсвэл одоо рационал сонголтын онол тий юу байдیں۔ Энэ бүх чинь дандаа капиталист хүрээнд дотор явж байгаа онолууд. Энэ Аха. хүрээнд л ч гэдэм үү чи мэдээлэл аваад амжилтанд хүрнэ ч гэдэг юм уу. Чи одоо зөв сонголт Мгм. хийгээд амжилтанд хүрнэ. Тийм. Эсвэл одоо Мгм. хүндээ хөрөнгө оруулах, хувь хүний хөгжлийн тал гэж байгаа шүү. Тийм. Тийм, тийм. Гэтэл энэ системийн гадна байдаг онолуудыг унших хэрэгтэй. Тийм. Хин номуудыг Мгм. унших хэрэгтэй. Энэ системийг үргэлж шүүмжилж байгаа номуудыг олж унших хэрэгтэй. За Феминизм тэгвэл ямар номнууд санал болгох вэ төгсөө? Одоо тийм. тэр одоо ер нь бол тусдаа нэг дугаар болох хэрэгтэй. Тийм. Номын нөө. Тийм. За. Эсвэл манай гэрт зачлах хэрэгтэй. За. Ханаад хоногийн хөтлөгч манад хүрээд ирвэл огн бааж чинь. Уг нь болох гээд байна те. За. Тэгвэл өстой ямар номнууд системийн гадна гэдгийг харуулъя. Аха. Гайхамшигтай. Тэгээ эндээс бид Тийм, юуг гайхамшигтай. ойлгох хэрэгтэй вэ гэвэл бидэнд өөр хувилбар бий гэдгийг л үргэлж Тий, альтернатив хувилбар гэдгийг бид нэр альтернативыг л ерөөсөө үргэлж мартаж болохгүй. мартаж Тий. болохгүй. Тий. Энэ бол найдвар ахгүй юу? Найдвар. Ерөөсөө бид Гэрэл. тийм энэ системийн дорол одоо энэ хуулийн дагуу амьдрнаа гэвэл тэр бол ер нь найдваргүй амьдрал. Тийм. Мгм. Найдвар байхгүй ерөөсөө. Тэгэхээр Air from найдвараа хувьсгахгүй гэж ном бичиж байгаа шүү дээ. Тэ? Аха. Illusion of hope гэж байгаа шүү. Тэгэхээр тэр hope найдварыг хувьсгах ёстой, бидэнд илүү өөр альтернатив найдвар бий гэдэг оппортунизм байх ёстой. Хэдий Тийм, шүүмжлэх байгаа ч opportunism. гэсэн. Тийм шүүмжлэхээр нөгөө Тийм. пессимист санагддیں۔ Тэ? Өө өстой Мгм. нэг Тий, юуч тий. болж бүтэхгүй байна. Монголд юуч байхгүй, түүх байхгүй, хөгжил байхгүй.
ёс суртахуун байхгүй тийм бүх юм амар пессимист гутран юм шиг санагдана. Гэхдээ яагаад тэгж пессимистэд байна гингүүд оппортунизмын төлөө буюу өөдрөгийн Мгм. төлөө бид найдвар бий Тийм. гэдгийн төлөө байдаг. Тийм. Тийм. Одоо тэр пессимистик гэдгийг бид нар аюу буруу ойлгодог. Нэг гутранг те нэг өөдрөг биш энэ тэгэл нэг л болохгүй л бүтэхгүй л тэр чинь ер нь бол яг пессимистик гэдэг чинь яг англи утгаараа бол яг тийм утгатай биш юм байлээ. Өөр зүйлийг одоо эрэлхийлэх, өөр утгыг илэрхийлэх, одоо эрэлхийлэх гэсэн утгаар байгаад байгаа байхгүй юу? Яг тийм гутранг бүтэхгүй өстэй тийм биш. Тийм. Пессимизм бол аргагүй сайн л доо. Хэрвээ намайг Аха. а пессимист байх уу Тийм. эсвэл оптимист байх уу сонгох гэвэл би эргэлзээгүй Аха. оптимистик сонгоно. Аха. Яагаад гэвэл өөдрөг одоо гутран үзлэн шашин ер нь илүү бодит байдлыг Тийм. Тийм. байгаа юм л да. Тэрнээс одоо юу Мгм. би ингэж байгаа байхгүй юу? Facebook дээр ч юм уу ингээ пост оруулаад Аха. статистикүүд танилцуулаад бодит байдлыг Аха. танилцуулахаар хүмүүс бити монголоо муулаад яагаад байгаа байхгүй юу? Тийм. Харин тийм. Би үнэхээр Монголын цалин нь юм байна, ядуурлал нь юм их байна, тийм үү? Амьд Тийм. ийм их байна Аха. гэд бодит байдлыг буюу статистикийг л харуулж штэ. Тэнгүүд намайг пессимистэд байна. Тийм. Эсвэл гутаран байна гэдэг байгаа байхгүй. Мгм. Тийм Биш. учраас Тийм. тэр бол илүү бодит байдлыг хардаг, шүүмжлэлт дутгаар хардаг учраас пессимизм бол сайн. Тэрнээс би өөдрөг үзэлдэхгүй штэ. Тийм юм болохгүй Тийм. байх чинь Өстө тэгээд болж ийн ингээд гэл тий. очоод тийм ямар нэгэн Мгм. аврал хайгаад л ламаас одоо юу гэдэг Тийм. бурууг өөр нэг хүнд тогтсож байгаа штэ. Тийм. Хоёуланд чи 2 минут үлдсэн юм байна. За. За сайхан таардлаа тий. За хоёулаа тэгээд сонирхолтой сэдвүүдийг ер нь нэлээ ярьлаа тэ дижитал лайбрээс авахуулаад. Тэглээ. Дижитал лаборанс Аха. пессимизм хүртэл ярил. Пессимизм хүртэл ярьлаа. Тийм. Тэгэхээр бид нар бол болохгүй бүтэхгүй зүйлээ ярьж ээж л сайжруулна. Ярьж ээж л хөгжил ярина. Харин ч хайртай болохоор л яриад байгаа болохгүй байна. Энийг сайжруулъя гэдэг байгаа байхгүй юу? Түүнээс бол зүгээр ингээл одоо Тийш. болж ийна оо сайхан байна гэл нүдэн дээр чинь ингэж л байгаа штэ тий. Одоо гадныхаа очоод оо өстө Монгол өстө beautiful country гэл тий. Өстө гоё гэл тий. Хизээш бидний болохгүй бүтгүүг бид нар л ярихгүй бол хизээш сэднэр ярихгүй ш дотор нь орж ирээ тий. Тэгэхээр бид нар хизээш сайжрахгүй штэ. Өөрөө өөрсдийгөө магтаал шагнал өгөөл оостай мундаг багш мундаг профессор оостай болж шүү өстэй гоё шүү гэл тэгэл гэтэл бид нэр хөгжлийн гадна л үлдээд байгаа байхгүй юу ер нь бол тий. Тэм учраас бодит байдалтайгаа ярилцъя. Ярилцъя. Тий. Шүүмжлэе. Тэр бол хайр юм аа гэж. За баярлаа. За баяртай.